эзэн минь. Харин эзэн минь танд үнэхээр баярлалаа эзэн минь ээ. Таны өмнө цуглах ганц шалтгаан бол Есүс Христ та билээ. Учир гэвэл та бидний гэм нүглийн төлөө өөрөө ирээд тэр загалмаа дээр бүхий л зовлон өөр дээр авсан. Энэ бүх зүйлсүүд нь бидний төлөө байсан билээ. Тэм учраас бид нэр энэ ирсэн байна. Эзэн минь энэ ч залбирч байна. Таны өмнө магтан дуулах гэж үнэ эзэн минь. Бүхий шалтгаан бол зөвхөн та билээ Есүс. Танда баярлалаа. Энэ цагийг ч гэсэн та аваач эзэн минь. Тэгээ бидний амнаас гарах дуу магтаал болгоны дээдэн та зөвхөн танд байх болтугай эзэн минь. Тэгээ танд баярлалаа. Өөр ариун оршууг тань азар дүүрэн болгож өгөөч гэж эзэн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. За тэгээ хамтдаа бивэнийг ерөөж дуулааг уудсан байна. Тэгээд бивэнийгөө хараад ах та бол эзний гайхалтай ерөөлийн сувг юм аа. Ич та бол гайхалтай сувг юм аа гэж би энэ рүүгээ гараа сунгаад хамтдаа магтанд болж өгөө би энэ. Үргэлжлүүлээд эзнийгээ баяр хөөртэйгээр магтацгаая. Бидний эзэн бол бидний баяр хөөргийг өгсөн эзэн юм аа. Их эзнээ магтан дуулын та бол сүр жавхлан гиндээ үстэн дэснуудыг ялагч Дэг чадалтай намайг аварсан гэнцэн Тэр бол миний мүхэнцэн Ихэсдэй махтан дуудын Ихэсдэй махтан дуудын Та бол сүр жавлан гэдэй Үстүн дайс нуудыг ядагч Бүхнийг үлдэг чадалтай зэн Бүхний гүйлдэг чадалтай
намайг аварсан эзэн тэр бол миний мөн хэзээ өөрөн байсаж ирчлөө Jamlan gide üstün desno digi atık jamı ni uçaçla bukti güldük çadırda namega varsın eti tir bot mini mukitsi onu başa onu başa İçimde Хөрөн байсаж Ирчлөө Тунхагли Яхан гэлэж Эзэндээ Хашгэцай Анда эсэнэ Тунхагэлцай Би ирчлөөтэй Би ирчлөөтэй Би байр хөртэй Тимэс цогчин хүч гэлнэ Би ирэх чүлөөтэй Би байр хөртэй Тимэс цогчин хүч гэлнэ Амда дагаа нэлцээ, би бүр чүлөөтэй Би ирэх чүлөөтэй Би байр хөртэй Хамта чангаа гомгоогээ сай би хүчтэй Би ирэх чүлөөтэй Би байр хөртэй Тимээс цогчин Магтан дуули та бол сүрж авлан гинди Өстөн дайс нуули ялж Бүхний үлдэг чадалтай Намайг аварсан эзэн Тэр бол миний дахиад эсний загалмай өмнө дахин ирцгий. Есүс Христ та хинч биш болж нас барахта өөрийгөө төлөс болсныг бодоод надад Одоо дахин байхан байна Одоо дахин бишэн байна Есүс Христ Есүс Христ Та хинч биш болж нас барахта Өрийгөө төлөс Болсны бодоо Надад та Эмбэлгэсэн байхаж
биш болж нас барахта өрийгөө зөвс болсны бодол надад ам битгэсэн надад та ам битгэсэн гахаж байсан одоо дахин Sana botlara
Өвдөг сүрдөө
өөрсдийн алдаа зурчил гим нүгэл дундаа таныг хайгаад таныг эрен бидрэн таны энэ газар ирээд байна. Эзэмэн тариун оршуугаараа дүүрэн буучирн бид үхэн дүгэн айлтаж бидний чин зүрхний магтаал мөргөл залбирал бидний сүсэглэл бүрийн хүлэн авч байгаа таньдаа талархаж байна. Яг одоо ариун сүнс минь улам бүр дүүрэн буучирээч энэ зааланд байгаа хүн болгонд мутраа хүргэж үгэн айлтаж гуйл залбирлыг нь сонсож эдгэж эмчлэн сэргээж өрөөж өгөөч эцэг минь. Хамтын тойч хулгам бид үннээрээ сүнсээрээ таньдаа мөргөж байна. Яг одоо бидний мөргөлийг хүлээн аваач. Анхлын өнөрт утлаг адил таны өмнө тааламжит мөргөл байхад та туслан ариусгаж өгөөч. Бас яг одоо энэ газрын тэнгэрийг нэгэж эндэрсэн хүн бүрийн итгэлийн хэрээр билгүүдийг зөвшөөрнө ёроогөөч эцэг минь. Эзэн таны өмнө авчирсан амьдралын асуудал залбирлын гуйлд зүрхний хүсэл бүрийг нь та сонсож өгөөч эцэг минь. Таньдаа бүх алдрыг өргөж энэ цагийг бүхлээр нь таны мотор даатгаж их эцэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За эзэн алдрыг өргөцгөөё. А бүгдээрээ амттай эзэндээ бэлтгэсэн өргөлээ өргөе. Амттай өргөлийн цагийг гаргаад баяртайгаар эзэнд бэлтгэсэн өргөлөө өргөцгөөе. За, Магдалины багаас Магдалыг өргөх бах тийм ээ. Амттай эзэнд бэлтгэсэн өргөлөө өргөцгөөе. Үнэн зүрхээ ариун замаар хөтлөн даа
эзний загалмаа руу очицгаая. Эзэн минь ээ би таны замаар л алхмаар байна. Та намайг өөрийн замаар алхуулаач. Таны загалмаа эзэн минь таны хайр, таны үг миний амьдралын зам, замдах гэрэл хөлтөх гихтж. Тийм учраас та намайг үгээрээ замаараа алхуулаач. Ийм сэтгэлээр бүгдээрээ яг одоо загалмаа руу очиод дор бүрээ бислэх нь залбирцгаая. Өргөлийнхөө төлөө залбирцгаая. Халлелуя, хариуэл нэг үсэл дүүрэн бурхаа минь. Яг одоо таны сул дорой бол, таны ариун загал маань өмнөр нь өвдөх сүгдэж, таны хайртай хүмүүс болох хамтын төв чуулганы итгэгчдийн үргэлийг өргөн барьж байна. Эзэн минь та энэ үргэлийг өөртөө таална хүлээж аваач эзэн минь. Эзэн минь таны өмнө эзэн 11-ийн үргэл, эсний өдрийн үргэл, талархлын үргэл, илгээлтийн үргэл болно. Бусад үргэлүүдийг өргөж байна. Эзэн минь үнэхээр тэр бэлвсэн эмэгтэй нь эцсийн хоёр зоос адил чин зүрхний үргэл байхад нь удирдах өгөөч. Эзэн минь тэгээд бас өнөөдөр энэ зүгэлсэн хүн бүрийн амьдралыг өрөөж, зүрхнийхэн гуйл залбирлыг сонсож, гарийнх нь үйлсийг нь 30-60-100 дахин өрөөж, энэ газар дэлхий дээр бурхны ёроолоор элбэг дүүрэн сэтгэл хангалуун амьдрах ивэл өгөөч эзэн минь. Зүрхнийхэн гуйл залбирлыг сонсож хариулна, өвчин шаналлаас салгаж, сүнсээрээ хүчтэй өсөглөн итгэлийн хүмүүс болоход нь удирдах өгөөч. Танд талархна бүх алдрыг өргөн, энэ өргөлийг таны мотор дүргэн даатгаж ёроож их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За өнөөдөр бидэнд өгдөж байгаа эзний үг бол Дэлхийн номны 5:21-р эшлэл юм байна шүү. 21 бол хамгийн сүүлийн одоо хууль байгаа тийм ээ. За эндээс би уншаад өгье. Та бүхэн маань Библиэсээ дагуулад хараарай. Дэлхийн 5:21. Чи хөршийнхээ эхнэрт бүү санаарах. Чи хөршийнхээ гэр орно, газар, зарц, шивгчэн, өхөр, илжгэнд нь хөршийнхээ юундч бүү шунхайр гэсэн билээ. Амен. 10 хуулийн хамгийн сүүлийн 10 дахь хуулийн дахиад нэг удаа уншия. Чи хөршийнхээ эхнэрт бүү санаарах. Чи хөршийнхөө гэр орно, газар, зарц, шивгчэн, өхөр, илжгэнд нь хөршийнхээ юундч бүү шунхайр гэсэн билээ.
Амен. За өнөөдөр хамтдаа шуналтах зүйл гэсэн сэдвээр эзний үгийг харцгаая. Бурхны нэгүсэл, бурхны хайр, бурхны ерөөл, ялангуяа бурхны үгээр амьдрах хүч чадал өнөөдрийн мөргөл өргөж байгаа бүх хүний дээр, бас онлайн мөргөл өргөж байгаа бүх хүний дээр дүүрэн байх болтугай. Амен. Хажуулын хүндээ хэлээ да. Бурхан чамааг үнэхээр ерөөх болтугай. Амен. Эзний үг бол бидний амьдралын хүч чадал юм. Ялангуяа эзний өмнө ирээд мөргөл өргөд үгийг сонсож байгаа бүх хүний дээр бурхны нэгүсэл онцгой ивэл байх болно гэж итгэж байна. Амен. За өнөөдөр хамгийн сүүлийн хуулийг бид нар харна. 10 хуулиар одоо тийм номлол хийгээд дуусчихин. Одоо сүүлийнх нь номлол байна. За ядуу зүдүү амьдрал байдаг тийм ээ. Бидрийн зарим нь ядуу зүдүү амьдралаар амьдардаг, зарим нь амьдарч үтсэн, магадгүй зарим нь амьдарч байгаа янз бүрийн байдалтай байгаа. Ядуу зүдүү амьдралд ер нь хамгийн чухал зүйл юу байдгүй гэхээр үргэлж гамнаж хэмнсээр байгаад мөнгөний одоо тийм мөнгө төгрөгний сэтгэл хангалуун байдлын тухай мөрөөдөлтэй болсон байдаг. Ягаад гэвэл гамнаж хэмнэхгүй бол хөрөхгүй. Энийг ч гамнана, тэрийг ч гамнана, эндээс ч нөөцлөн, тэндээс ч нөөцлөн гисээр байгаад нэг мөнгөтэй нэг элбэг амьдрахын сан гэдэг ийм одоо мөрөөдөлтэй болсон байдаг. За тэгээд магадгүй тийм байжгаад нэг өдөр мөнгө ихтэй баян боллоо гэж бодвол тэр одоо сэтгэл хангалуун байдал нь тэр хүнд хэр удаан үргэлжилдэг болоо. Жишээлх юм бол байр авах мөрөөдөлтэй байлаа гэж бодъё. Байр авахын төлөө удаан жил мөрөөджээ. Мөрөөдөжгаад хүссэн байраа авчээ. За тэгвэл хэдэн хоног нойргүй хонохлоо. Баярлаж догдлоод ямар сайхан байр вэ? Ийм гоё байртай олчлоо. Ямар гоё юм бэ гэж хан туургийг нь илээл. Тэ одоо шалыг нь өдөр болгон арчаал. Өдөр болгон тэ байрандаа ингээ сэтгэл хангалуун жорлонд нь орж өдөр болгон бийсэл усын гоожилж угаагаал аз жаргалтай байх л байна. Тэгээ магадгүй эхний шөнө нойргүй хонох бах догдлоод баярлсан да өөрийн гэсэн байртай болцсон ямар гоё юм бэ гэд. Маргааш нь нойргүй хонох болов. Нөгөөдөр нь бас нойргүй хонох болов. Үгүй тийм ээ. Маргааш нөгөөдрөөс нь унтж эхэлнэ. Тэгжээч хэвэн болно. Хэрвээ маргааш нь нөгөөдөр нь нойргүй хоноод байвал асуудалтай хүн өвчтэй хүн болж хувирна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр яг мөнгөний өгч байгаа сэтгэл хангалуун байдал үүнтэй адилхан байдаг. Хэсэгэн зуур бидрийн сэтгэл зүрхийг хангадаг, дүүргэдэг боловч хизээч мөнхөд үргэлж бидний зүрх сэтгэлийг хангалуун дүүрэн болгодог юм байна. Тийм учраас бид нар үнэхээр те эндээс одоо суралцах хэрэгтэй. Эхний өдөр сэтгэл хангалуун байлаа. Эхний 1 сар байлаа аз жаргалтай. За тэгээд 1 жил яг аз жаргалтай байлаа. 2 дахь жилээс 3 дахь жилээс магадгүй өөсөө хайж эхэлнэ. Манай бэр өгн гоёлд даанч энэ нь асуудалтай. Өгн гоёлд даанч тэр нь тийм. Ийм одоо өгөөдийг ярьж хэлж эхэлдэг байх хүмүүс тийм ээ. Тэгэхээр энэ нь тэр хүний сэтгэл санаа мөнгөөр юм уу, эд баялгаар дүүрдэггүй гэдгийг харуулж байгаа маа. Яагаад юм бэ тийм болоо? Бидрийн мөнгөөр худалдаж авж байгаа альва юм ихэндээ сайхан байдаг. Бид нар хэдэн жил хэрэглээд хувцсыг ч гэсэн хэдэн жил өмснийхаа дараа авч явахдаа сүргээ сайхныг нь магтаал бүгдээрээ авдаг, төд удалгүй уйддаг, тэгээд өгөх хүнээ хайж эхэлдэг. Хин дөхөлээ, энэ дөхө, тэрэн дөхө. Ягаадгүй би уйдсан учраас хин нэгэнд өгмөр байгаа. Ингиж одоо эхэлдэг шүү дээ. Санаа нэг байна уу та нар? Тийм үгүй юу? Тийм бол толгой тохироо. Би ерөөсө тийм биш гэж байгаа юм байгаал тий. За, ягаад юм байд юм болоо? Юунаас болдог гэж бодож байна? Хүн яагаад мөнгөөр буюу энэ дэлхийн зүйлээр сэтгэл хандгүй бол бид нар өө бивэл хичээлээр энэ талаар уг нь үзээгүй л дээ шунал мун хамаагүй энэ дөрөөс ямар ч мэдээж яг шуналтай учраас сэтгэл ханахгүй байж болно л да. Гэтэ хамгийн гол нь бид нар Библийн талаас үзвэл Бурхан биднийг өөрийнхөө дүр төрх ба өөрийнхөө алдрын дагуу тийм ээ өөрийнхөө хэлбэрийн дагуу бүтээсэн. Бурхны хэлбэр Бурхны дүр төрхөөр одоо бүтээгдсэн хүмүүс энэ дэлхийн зүйлээр сэтгэлэн дүүрхээр тийм өчүүхэн биш байдаг. Амен. Бидрийн шунал мэдээж байгаач шунлыг бид нар орхи. Тэр гим нүгэл хаяа. Христчэн хүмүүс бол гимгүү. Тэгсэн ч бидний сэтгэл ялгаагүй л уйдж байгаа. Энэ шалтгаан нь юу вэ гэвэл бид нар угаасаа энэ дэлхийн зүйлсээр дүүрхээргүй бүх бүтээлийн орх манлаа. Бүх бүтээлийн дээд нь Бурхан биднийг яг өөртөөгөө адилхан өөр чигэ болгож бүтээсэн учраас энэ дэлхийн бүх зүйл Бурхны бүтээл байхгүй. Тэгэхээр энэ дэлхийн ямар ч зүйлээр бидний зүрх сэтгэл дүүрхээргүй болгсон байгаамаа. Дүүрхээргүй болгсон байгаа юм. Амен.
Амен. Бурхан таныг намайг маш их хайрладаг учраас өөртөө адилхан бүтээсэн. Тийм учраас бидний сэтгэл зүрх хичнээн сайхан байранд амьдрсан ч удалгүй уйддаг, хичнээн сайхан байгальд явсан ч удалгүй уйддаг, хичнээн сайхан хут сунартай байсан ч удалгүй, хичнээн их мөнгө байсан ч удалгүй уйддаг. Тийм учраас л баян хүнийг балдаг тойрдоггүй гэдэг үг гарсан байгаа шүү дээ. Яагаад гэвэл бидний зүрх сэтгэлийг жинхэнэ дүүргэдэг юм бол Бурхан. Ариун сүнс л бидний зүрх сэтгэлийг дүүргэхээс биш, өөр юу ч бидний зүрх сэтгэлийг дүүргэдэг юм аа. Амен. Хажуудлын хүндээ хэлдэ. Та бол Бурхны дүр төрх ба Бурхны хэлбэр шүү. За, хэлээрэй. Би үүндээ яг хэлнэ шүү. Таны зүрх сэтгэлийг зөвхөн Бурхан л дүүрэн болгох болно. Амен. Амен. Тийм учраас бид нар аливаа зүйлээс хурдан уйддаг учир нь тэр зүйлээр бид нар дүүрдэг. Паул, Илч Паул Филиппой номны 4:11-12 дээр ингэж хэлсэн байгаа. Би үүнийг дутагдсны улмаас ярьж байгаа юм бишээ. Учир нь би байгаадаа сэтгэл хангалуун байц сурсан. Би тарчигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Ямар ч нөхцөл байдалд цатгалан болон өсвөглөн байх, элбэг байх дутагдахын аль алины нууцад би суралцсан гэж хэлсэн. Өөрөлдөх юм бол Илч Паулын энэ үгийн цаана ямар санаа явж байгаа юм бэ гэвэл мөнгө ихтэй байлаа гэд би хөөс тогтлоод мөнгөгүй байна гэд би гунж гутраад ойлгнаад байхгүй. Учир нь миний сэтгэл санаа, миний сэтгэл санааны аз жаргал мөнгнөөс, эд байлгаас, эзэмшлээс үлс шалтгаалах нууцад би суралцсан юм аа. Тэр нууц бол Есүс Христийн нууц юм аа гэж хэлсэн байгаа. Амен. Есүс Христ бол Бурхны нууц байхгүй юу? Тийм учраас цуглаанд явдаг Христ итгэдэг хүмүүс бид нар энэ нууцад суралцах ёстой. Манай хамтын төв чуулганых нь энэ нууцад суралцах ёстой юм аа. Өнөөдөр надад хэцүү байна. Ий мөнгө байхгүй, ий байшин юм байна, ий гэдэг ингээ ойлээд байвал өөрийгөө эргэж харах хэрэгтэй. Өнөөдөр Бурхны надад зөвшөөрсөн хэмжээнд би амьдрч сурах нь Бурхны надад заахыг хүсэж байгаа хичээл бөгөөд ингэвэл би түрүүний ярьсан шуналтахгүй бас ингэвэл би сэтгэл дүүрэн амьдрах болно гэсүг юм аа. Амен. Мөнгө ихтэй байлаа гэд амьдрал маань нэг өдөр оронгороо эргэчихгүй. Хамаг бүсэл хүсэл биелж, аз жаргалын туйлд хүрч, сэтгэл бүрэн дүүрч, мөнхийн баярхоор эдлэхгүй. Тиймээс мөнгө эд байлгаас амьдралын сэтгэл хангалуун байдлыг хайх нь хуурамч үзэгдэл юм аа. Хуурамч үзэгдэл юм. Амен үү? Хажилын үндэ хэлдэ, мөнгө чамааг аз жаргалтай болгохгүй. Яагаад хэлэхгүй байгаа? Хэлэхгүй байгаа хүмүүс нь үгүй намайг аз жаргалтай болгоно гэдгийг би хэлэхгүй гэж үрийгээд зарим нь жимигээ хэлэхгүй байгаа юм уу? Мөнгө яг аз жаргалтай мэдээж болгоно. Мөнгө мэдээ сайхан. Би ч гэсэн мөнгөнд дуртай. Надад ч гэсэн мөнгө байвал би ч гэсэн баярлан догдолно. Сайхан өрнөндөө харинч нэг. Мөнгө намайг ч гэсэн аз жаргалтай болгодог. Гэхдээ энэ аз жаргал нь ямар вэ? Богинохон байхгүй. Хормхон зурын, төрхөн зурын. Яагаад гэвэл бидний мөн чанар маань төр зурын зүйлээр дүүрэх тийм одоо зүйлс биш. Бид Бурханаас бүтээгдэхтэй мөнхийн зүйлээр буюу Бурханаар л дүрчээж жинхэнэ аз жаргалыг мэдрэхээр бүтээгдсэн байхгүй юу? Тийм учраас хормын зур хэд хоног, нэг хэдэн сар ч юм уу тий, магадгүй нэг хэдэн жил аз жаргалтай байж болно. Удалгүй асуудал гараад, удалгүй гомдол, бухимдал, стресс төрөөд л эхлэнэ гэсэн үг. Амен үү? Амен. Тийм учраас бид нэгдүгээрт үүнийг маш сайн ойлгосон байх хэрэгтэй юм аа. Мөнгө ба эд байлгаас, жишээлх юм бол хөршийнхаа эхнэрээс, эсвэл энэ дээр юу гэсэн байна? Хөршийнхаа орон гэрээс, газраас нь, зарч шивгчнээс нь, үхэр илжигнээс нь аз жаргалыг хайвал болохгүй гэсэн үг багхгүй нэг ёсны. Хөрш гэдэг нь манай хажуутлын айлыг яриагүй, бусад бүх хүнийг ярьж байгаа тийм ээ. Бусад бүх хүний амьдралд байгаа зүйлээс ер нь энэ дэлхийн ертөнцийн ямар ч зүйлсээс аз жаргал сэтгэл хангалуун байдлыг битгий хай. Тэдгээрийн өгж байгаа сэтгэл хангалуун байдал нь хормхон зургийнх юм шиг. Харин надаас хай. Би ч хамт мөнхийн аз жаргалыг өгдөөм шүү гэж Есүс Христ өнөөдөр хамтын төвчүүд бидэнд хандаж хэлж байгаа маа. Амен. Амен. Бүгдрээ чангаар амен гэж хэлэхгүй юу? Амен. Амен. Бид нар үнэхээр итгэлээрээ тунхаглаад олж автдаг юм аа. Ром номны 6:23 дээр нүглийн хөлсөн үхэл гэж хэлсэн байгаа. Энэ бол Библийн хувиршгүй мөнхийн үнэн. Энэ дэлхийн ертөнд суурсан ч энэ үнэн байсаар л байдаг. Бидний амьдралд зовлон, аюул, асуудал авчирдаг зүйл бол
гим нүгэл болохоос ядуурл эсвэл мөнгөгүй байдал биш юм аа. Бидний амьдрал зовлон бэрхшээл асуудал авчирдаг зүйл үндсэн шалтгаан нь юу байх нь вэ? Гим нүгэл болохоос биш, мөнгөгүй ядуу амьдрал биш. Жижигхэн байранд амьдрах, хашаанд амьдрах биш ээ. Хөдөө амьдрах эсвэл тийм ээ одоо тарган гой цатгалн гой байранд амьдрах биш юм аа. Эндээс үл шалтгаалаад бид нүгэлтэл нүглийнхаа хөлсөнд үхэл буюу элдв төрлийн зовлон, элдв төрлийн асуудал, элдв төрлийн дарамтуудыг авна гэсэн үг. Амен. Тийм учраас Библи нүглийн хөлсөн үхэл гэж хэлсэн байгаа. Тийм учраас бид нар тийм ээ гимээ сайж, гим хийсэн байхгүй гэж хичээж болгоомжилж амьдрах нь бидний амьдралын үндсэн чиг шугам болохоос биш. Яавал баян болох вэ? Яавал бусдаас дор орохгүй байх вэ? Яагаад энэ хүн ийм сайхан байгаа бол? Яагаад би ийм байж чадахгүй байна гэж атаархан шунаж хүсэх нь бидний амьдралын чиг шугам ерөөсөө биш юм аа. Амен. Амен. Бид өнөөдөр энийг өөртөө тодорхой болгомоор байна. Бид гим нүглийн шалтгаан үндсийг нь мэдвэл болгоомжилж чадна. Хэрвээ гимийг өвчин гэж үзвэл шалтгааныг нь мэдвэл гимийн өвчнөөс эдгэрч чадна. Харин өнөөдөр Ром номны 6:23 бас Ром Яаков номны 1:14-15 харвал гимийн шалтгааныг шунал гэж тодорхойлсон байгаа. Шунал гэж тодорхойлсон байгаа маа. Яаков номны 1:14-15 би танарт уншаад өгье. Та нар сайн сонсож байгаарай. Харин тачаалтаа автаж татагдахдаа хүн бүр уруу татагддаг. Тэгээд тачаална хаалтанд шунална гэсвük. Тачаална үр тоон нүглийг төрүүлдэг. Нүгэл нь томорхороо, нүгэл нь гүцэд болохороо үхлийг гаргадаг ачаа. Амен. Бид нар зүрхэндээ шунлыг тэгээ үр адил тэгээд байвал тэр шунлын үрээс юу би болдог гинэв? Нүгэл би болдог байна. Нүгэл нь гүцэд болохоороо үхлийг авчирдаг. Үхэл гэдэг үгийг өөрөөр ярьвал зовлон, элдв асуудал гэж болно. Элдв харилцааны бэрхшээл, элдв зовлонгууд, элдв асуудал, элдв өвчнүүд, элдв бүтэхгүй байдлууд бүгдээрээ үхэл гэдэг үгийн цаанд байгаа. Тийм ээ? Тэгэхээр хэрэв бидний зүрхэнд шунлын үр байвал бид шунлын үрийг тэгэд л авал бид нүгэлтэй байх нь цаг хугацааны асуудал, нүгэл хийх нь цаг хугацааны асуудал бөгөөд нүгэл хийгээд нүгэл нь томроод байвал үхэлт хүрнэ. Эцсийн үрдүнд мөнхийн там руу явна. Энэ газар дэлхийдэр аз жаргалгүй асуудал бэрхшээлийнхаа дунд бүдчиж харанхуун дунд явжгаад мөнхийн там руу явна гэж байгаа. Аимшигтай байна. Тийм үү? Амен. Хажуу талын дэ хэлий та бүх шунлаа гаргаж хаяя. Амен. Халелуя. Амен. Үнэхээр бид нар хүссэн шигээ бүх шунлаа гаргаж ичдэг бол ямар сайхан бэ, тийм ээ? За өөрөлдөх юм бол шунал жирэмсэлвэл нүгэл үүсдэг. Нүгэл төрвөл үхэл гарч ирдэг юм аа. Нүгэл нүгэл төрхөөр түүнийг үхэл гэж нэрлэж байгаа. Шунал жирэмсэн болвол миний гэсэн шунал жирэмсэлвэл нүгэл бий болдог байх нэ. Тийм учраас бид нар энийг үргэл санаж амьдрах ёстой бөгөөд алив төрлийн шунлуудаас өөрийгөө ямагт цэвэрлэн тэдгээр шунал нь намайг сэтгэл дүүрэн аз жаргалтай болгох байдлаар уруу татж ирдэг над руу. Тийм уруу татлагаас өөрийгөө хамгаалж чаддаг хүмүүс байхасаа гэж хүсэж байна. Амен. Тэгэхээр өнөөдрийн хуулийн гол санаа бол ерөөсөө л энэ юм аа. Хүмүүс бид сайн үгийн модны жимсийг анхны хүн Ява эдсэн тэр мөчөөс эхлээд бидний амьдралд шунал тачаал гэдэг зүйл шургалн орж ирсэн байгаа. Шунал тачаал гэдэг энэ зүйлийг өөрөөр хэлбэл би үзэл юм. Би өөрөө бүгдийн эзэн байх энэ сэтгэл хөдлөлийг, энэ сэтгэлийн одоо хандлагыг шунал тачаал гэж хэлж байгаа байхгүй юу? Би хэн нэгний эзэн, одоо хэн нэгний боол зарч биш, өөрөө бүгдийн эзэн баймаар байна. Өөрөө бүгдийг мэдээ шийдмээр байна. Би тэгмээр байна, би тэгмээр байна гэдэг энэний цаан шунал тачаал оршиж идэг. Шунал тачаал оршиж идэг. Амен үү? Бид нэг маш нухцтайгаар бодож өөрийгөө эргэж харах хэрэгтэй юм аа. Үүний үр дүнд гим нүгэл, зовлон, бас өвчин, бас үхэл бидний амьдралд орж ирдэг юм аа. Өнөөдрийн 10 дугаар хуйл дээр Бурхан яг үүний талаар ярьсан. Санаархах, тачаадах гэдэг нь шуналтах гэдэгтэй адилхан утгатай юм аа. Бид нэгэ зургатаар юм уу интернетээр заримдаа хардаг. Одоо оддын гэр орны талаар нэвтрүүлэг гардаг тийм ээ.
өө энэ одоо сагсч нь одоо хин ч хэдий эсвэл одоо тий алдарт холливуудын одоо хин ч хэдий тэрний гэрийг ингээл үзүүлээд манай коридорын ахгүй юу манай энэ миний шкаф хутсны өрөө гэл ингээл өө түмэн гутал ингээл яраагаал тий миний зангиа цаг гэл ингээл татсан чи бөөн дэлгүүр юм хаашийн бөөн цаг цагаа гараад манай ингээл одоо арийн талбай гэл тийм гарт гадна ингээл гоё басиента тий ингээл байж байгаа тэгэл хүмүүс өө ямар гоё өө ямар гоё өө ямар гоё юм бэ гэл үзэл ваа тэгж амьдрэх бол гоёа гэл бид нар бүгдээрээ л ингээл ярьдаг. Гэхдээ бид нар энэ дээр бодох хэрэгтэй. Ийм байшинд амьдраад байвал нэрээ азгаралтай болдог болов гэж асуух хэрэгтэй. Ийм гэр оронд, ийм одоо тэ дүүрэн байдалтай амьдрал үнэхээр азгарал дүүрэн байх уу гэдэг асуултыг бид нар нуцтай өрөөсөө асуух хэрэгтэй. Яг магадгүй хэд хоног эсвэл хэдэн жил азгаралтай байх л байх. Гэтэ удахгүй сонирн биш болно. Гаднаас хэн нэгэн хүн манад хурчээрэ танах ямар гоё юм бэ өө гингууд нэрэт юм манаа чинь гоё шүү гэд дахиад азжгал сэргэх л байх. Тэгээд тэр хүн яваад өгвөл өрдийн л адил болно байтгал зүйл аа нэг юм байд яа нэг бассейн гээ нэг юм байгаа аа нэг хэдэн хувцас байгаа аа нэг юм байтгал юм одоо бүр уйдцсан гэд ингээд ийм байдалд хүрдэг байх нэ. Тийм учраас бид нар тийм ээ эндээс одоо ойлгох хэрэгтэй маа. За Лук номны 12:15-ыг харах юм бол шунлын алив хэлбрээс өөрийгөө хамгаал болгоомжл хин нэгний амин өмч хөрөнгөнийх нь хангалуунаас хамаардаг юм аа. Гэхдээ Есүс маш тодорхой хэлээд өгсөн байгаа. Өмч хөрөнгөнийхөө одоо тий элбэг хангалуунаас амин хамаардаггүй гэсэн үг тийм ээ. Итлэг эзэмшил ихтэй эсвэл багтаа байгаа гэдгээс бидний үхэл амьдрал шалтгаалдаггүй. Амен үү? Хажууд лөндөө хэлээ та. Гой сайхан эд хөнөктэй байгаагүйгээс чиний үхэл ам салтгаалахгүй ээ гэж хэлдэ. Амен. Амен үү? Бурхан бидэрт ямар замыг заадаг вэ? Нарийн давчуу замыг заадаг. Харин энэ дэлхийн ертөнцийн бидэрт ямар замыг заадаг вэ? Өргөн цэлгэр замыг заадаг. Өө чи шунал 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 бус түүнтэй адилхан гой байшнтаа ор лизэн гав банкнаас зээл ав тэгэл болно штэ тэгж байгаа л гой ингээл амьдрах юм бол болж л толж л таара ямар хамаатай юм бэ. Харин бурхан бидэрт өгдөг шунлын алив хэллээс өөрийгөө болгоомжл хамгаал итгэргний хангалуун байдлаас амчин үс шалтгаална гэж өнөөдөр Есүс биднэрт хэлж байгаа. Амен. Тийм учраас бид нар эргэж харах хэрэгтэй юм аа. Гэхдээ нөгөө талаас нь аваад үзье. Нөгөө талаас нь харуул зарим хүмүүс эд баялаг чухал биш ээ гэж үзээд хит тулширдаг. Тэгээд өмчгүй байх гэдэг үзэл гарч ирж байгаа. Өмчгүй байх. Юу ч өмчлөхгүй байна. Ягаад гэвэл эд баялаг чухал биш. Эд баялаг бол баба. Эд баялаг бол нүгэл. Өмчгүй байвал би ариун гэж бодож тулширдаг. Библи бид нарт тийм ээ өмч хөрөнгнөөс амьны чинь одоо амьд байх уу өгсөн байх уу гэдэг чинь хамаардаггүй маа гэж заасан ч нөгөө талаар чи ямар ч өмчгүй битгий бай. Өмчлөх нь гэм нүгэл юм аа гэж заагаагүй. Ойлгосноо. Амен. Бид нар мэдээж өмч хөрөнгөтэй байх эрхтэй. Том сайхан байшинд амьдарч болно. Олон сайхан гуталтай, олон сайхан хувцастай байж болно. Эсвэл бид нар жижиг байсанд амьдарсан ч болно. Ганц хоёр ээлжийн гутал хувцастай байсан ч болно. Энэ тийм чухал биш л гэсэн үг. Гэтэл хүмүүс өдөр энийг дандаа туйшширдаг. Нэг бол хитрхийх эзэмшлийн төлөө явдаг. Үгүй бол бүр болоод юучгүй амьдрах, юуч эзэмшихгүй байна гэж туйшширдаг. Тэгээд энийг нэг нь одоо эсвэл эд баялагтай байгаа нь мундаг сүрхийн шинж, эсвэл юуч эзэмшихгүй байгаа нь мундаг сүрхийн шинж гэж дурн ботцоодаг. Тэгээд яг үүндээ Библи юу гэж хэлж байгаа юм бэ гэвэл энэ хоёр үзэлд хоёуланд нь адил чанар байгаа. Хоёуланд нь байгаа адил чанар юу вэ гэвэл эзэмшил, эзэмших юм аа. Өөрөлдөх юм бол аз жаргалыг хайж байгаа шалтгаан нь эзэмшлээс байгаад болж байгаа. Юм эзэмшвэл аз жаргалтай, эсвэл юм эзэмшихгүй бол аз жаргалтай байна гэж ярьж байгаад гол асуудал байгаа хгүй юу? Амен. Амен үү? Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр бидрийн зөрөсгөл, бидрийн одоо амьдрал маань тийм ээ. Эзэмшил буюу энэ зүйлээр өмж хөрөнгө юм уу энэ дэлхийн зүйлсээр тодорхойлогдох ийм амьдрал биш юм аа. Бид нар юм тааж байж болно, юм өөч байж болно, машин тааж байж болно, машин гүйж байж болно, эсвэл одоо сайхан ихнэртэй байж болно, жоохон царай муутай ихнэртэй байж болно, сайхан нөхртэй байж болно, жоохон кицүү нөхртэй байж болно, ямар ч байж болно. Бид нар үхртэй ч байж болно, үхэргүй ч байж болно, хэдэн 10 хонтой ч байж болно, 100 хонтой ч байж болно, хоньгүй ч байж болно. Тэр ерөөсөн сонь юм бишээ.
хамгийн гол нь чиний сэтгэлд Есүс Христ байх нь чухал. Чиний зүрх сэтгэл дотор Бурхны үг байх нь чухал. Тэндээс чиний жинхэнэ ам шалтгаалдаг юм аа гэж хэлж байгаа. Амен. Гэтэл хүн төрлөختн хүмүүс бид нар энийг хоёр туйл руу хазаалгаад яана би одоо энийг худалдаад авчвал нүгэлтэн болчих юм биш байгаа. Энийг одоо би ингэш шунал юм биш байгаа гэж айж имэж хазаадаг. Эсвэл зарим нь аа би энийг авахгүй байгаа юм чинь цэвэр ариун. Эсвэл одоо энийг энэ хүн энийг авсан болохоор ийм том байшинд амьдрэх юм чи ёстой нүгэлтээ гэж ингэж бодвол эннээс үл шалтгаалдаг гэдгийг өнөөдрийн үг бидэрт хэлж өгч байгаа маа. Тийм учраас Паул хэлсэн хангалуун байх нь надад байдаг зүйл тарчихсан байх нь надад байдаг зүйл аль алиных нь нууцад би суралцсан. Яагаад гэвэл миний зүрх сэтгэл тэрнээс хамаардаггүй бөгөөд би Христээр дүүрэн байдаг. Надад хүч өгөж түүгээр би бүгдийг хийж чаддаг юм аа. Надад хүч өгөж Христээр аль ч нөхцөл байдалд аль ч тохиолдолд би амьдарч чаддаг. Сэтгэл дүүрэн амьдардаг юм аа гэж хэлсэн. Амен. Өнөөдөр ч хэлсэн та бүхэнд манай онлайн мөргөл өргөж байгаа бүх хүмүүст Есүс Христ хүч өгнө гэж итгэж байна. Христийн хүч чадлаар бид ямар ч цаг үеийг даван туулж чадах болно гэж итгэж байна. Амен. Эзэмшилтэй эзэмшилгүй ямар ч амьдрал байсан бид нарт амьдрал өгсөн Бурхандаа талархаж өдөр баяр хөөртэйгээр өдөр бүр залбиралтай үхтэйгээр амьдрах болно гэж итгэж байна. Амен. Бүгдэрэг хамтдаа хэлье. Надад хүч өгөж түүгээр би бүгдийг хийж чадна. 3-ий. Надад хүч өгөж түүгээр би бүгдийг хийж чадна. Амен. Амен. Христийн хүч чадлаар амьдралын ямар ч нөхцөл байдал бид нар амьдарч чадах юм аа. За тэгвэл бид нар яагаад одоо бид нар ер нь эсрэгээрээ тэгвэл юунд шуналдах юм бэ? Библиэлд бас шуналтай амьдрах тухай заасан. Чи огт шуналгүй биш. Эсвэл одоо тэ эзэмшлээс биш өөр зүйлд шуналтай бай. Өнөөдрийн номлын сэдэв бол шуналдах зүйл гэдэг сэдэв байгаа. Матай номдрээс арах юм бол уулан дээрх одоо сургаал байгаа. Есүсийн хамгийн алдартай Библийн хамгийн амин чухал сургаал. Уулан дээр сургаалыг цээжилчвэл чи магадгүй цээжилсэн тэр үгээрээ тэгээд амьдрчихвал чи супер хүн болно гэсэн үг. Супер хүн болно гэсэн үг. Тэгэхээр уулан дээр сургаал эхлэхдээ 8 төрлийн ёроолоор эхэлдэг. Энэ 8 төрлийн ёроолын хамгийн ихнийх нь юу гэж хэлдэг байвал сүнсэндээ ядуу хүмүүс ёроолтэй юм. Тэд тийм ээ Тэнгэрийн улсыг эзэмших болно гэдэг баха. Тэг ямар ч сүнсэндээ ядуу хүн ёроолтэй гэж хэлсэн. Матай 5:3 дээр байгаа. Гэтэл Матай 5:6 дээр зөвхөдлийн төлөө өлсөж цангагч хүн ёроолтэй юм. Учир нь тэд Бурхныг харах болно. Харах болно гэж хэлсэн байгаа. Энэ дээр эсрэг тесрэг хоёр зүйл явж байгаа. Сүнсэндээ ядуу байна гэдгийг өөрөөлөх юм бол юу гэж ойлгох вэ гэвэл сэтгэл санаандаа шуналгүй амьдрна гэсэн үг гэж ойлгоч болно. Юунд ч шундаггүй хүн ёроолтэй байх нэ. Тийм ээ? Гэж ойлгож олно нэг үгээр мэдээж олон утга санаа байгаа олон одоо янзар хүмүүс тайлтагч хамгийн ерөнхий хамгийн амьдралд ойрхоноор ойлговол сэтгэл санаандаа шуналгүй амьдрнаа л гэсэн үг багхгүй юу энэ төр юм шуналтаад байхгүй юм чинь сэтгэл санаа нь хоосон бодоод үзье хэрвээ би зүрх сэтгэл дотроо тэрийг ч шуналтаал энийг ч шуналтаал энийг ч шуналтаал энийг ч шуналтаал оруулаад ээлээ оруулаад миний сэтгэлийг өрөө гэж бодъё. Миний дотор тав өрөө байр, машин, хувцас, юу байдığım мал, тэ, хурдны юмор бүгдээрээ байгаа. Тэгвэл миний сэтгэл ямар вэ? Баян буюу дүүрэн. Тэгэд шунлаар дүрсэн сэтгэл. А сэтгэл сүнс маань ядуу бай гэвэл ямар вэ? Юу ч байхгүй бүгдийг гаргацсан гэсэн үг. Ойлгосноо? Амен. Энэ үгийг ойлгож байгаа тийм ээ. Сүнсэндээ ядуу байна. Сэтгэлдээ хоосон байна гэдэг нь энийг хэлж байгаа байхгүй юу? Энэ зүйл байсан ч байгаагүй хамаагүй. Өөе надад байхгүй ч гэсэн зүгээр өө би энэгөө ч гэсэн амьдрна өөрөөсөө бүгдийг гаргаад байвал сүнсэндээ ядуу хүн ийм хүнийг ёроолтой хүн гэж хэлж байгаа юм. Эсвэргээрээ зөвхөн төдлийн төлөө өлсөд цангадаг хүн ёроолтой. Энэ өлсөд цангана юу гэсэн үг вэ? Өсөглөн хүн яадаг юм? Ховдоглоод иддэг үстэй. Цангасан хүн яадаг ус унштай тийм ээ? Яг тэрэн шиг шуналтахыг хэлж байгаа. Зөвхөн төдлийн төлөө шуналтаад нүдээ ухаж өгөхөөс ч буцахгүй нүд улаан мөнгө цагаан биш нүд улаан байдал цагаан гэж итгээд зүтгэдэг хүнийг шуналтай хүн гэж байгаа байхгүй юу? Энэнд бид шуналтах ёстой гэсэн үг юм. Амен. Хажуудлын үндэ хэлээ да. Зөвхт байдлын төлөө шуналтай байя. Амен. Өөрөлдөх юм бол энэ дэлхийн зүйлсийн тухайд өөрийгөө суллан хоослон шуналтахгүй байх боловч нөгөө талаар эсрэгээр нь зөвхт байдлын төлөө шуналтан
өөрийгөө хүчлэн эрен хайдаг байх ёстой гэсэн санаа энд явж байгаа юм аа. Бурхны хаанчлал, бурхны үг, бурхны зүвт байдлын төлөө өөрийг өсгөн, цангаан, зүдэн, зүтгэх нь сайн амьдрал юм. Амен. Сайн амьдрал гэж юу вэ? Сайхан амьдрал гэж юу вэ? Гэвэл оо гой байшинтай, гой машинтай ингэж одоо амьдрах нь сайн сайхан амьдрал юм аа. Гэж энэ дэлхийн ертөнц үзэж байгаа. Харин Библи юу гэж хэлж байгаа вэ? Зөвхт төлөө өөрийгөө өсгödөг, өөрийгөө цангаадаг, өөрийгөө ядраадаг, өөрийгөө алууддаг, өөрийгөө хүчилдэг, зөвхтэдлийн төлөө өлсөж цангадаг амьдрал бол сайн, сайхан, аз жаргалтай амьдрал юм а гэж хэлж байгаа. Санал нэг байна уу? Амен уу? Йоо би өсөж ядармааргүй байна гэж байгаа хүн байна уу? Та нар эхлээд миний хаанчил зөвхтэдлийг хай. Тэгвэл би энэ бүх зүйлийг танарт нэмж өгөх болно. Энэ бүх зүйл нь юу вэ? Юу уудын бэлээ? Юу иддэм бэлээ? Юу өмсдэм бэлээ гэж энэ дэлхийн хүмүүсийн чармаа хайдаг бүгдийг нэмж өгнө. Бурхан ямар сайн бурхан, бидрийг маш сайн мэддэг, бидэрт юу хэрэгтэйг мэддэг. Тэгээд бид яавал аз жаргалтай болохыг мэдж байгаа. Ягаад гэвэл бидний зүрх сэтгэл бурханлаг зөвхт байдлаар л дүүрэн байдаг. Чөлөөлөгддөг байхгүй, эргчлээтэй болдог, боомлогдохгүй. Амен. Чи сэтгэл зовнилгүй амьдрамаар байна уу? Чи бурхны өмнө нүүр бардам, тийм ээ? Үнэхээр одоо тий сэтгэл хангалуун. Хэний чөлөөс тий одоо ямар нэг нуух зүйлгүй, ичих зүйлгүй, зовлонгүй, шаналангүй баймаар байвал зөвхт байдлыг мөрдөж мөшг. Зөвхт байдал бурхны үг, бурхан таалагдах, бурхантай ойрхон байх ийм амьдралын зүйлсийн төлөө шуналтай бай. Үүний төлөө нүдээ улаалгаад зүтг. Амен үү? Амен. Ингэх юм бол бусад бүх зүйл чамайг дагна. Би чиний эзэмшилд очимоор байна. Чи намайг эзнээ болгооч. Би чинийх баймаар байна. Ягаад гэвэл чи бурхны хүн. Би чамтай цуг байвал нүглийн боочлол энэ дэлхийд даяар байгаа хараалаас чөлөөлөгдөх гээд байна. Чи миний эзэн болж хайрлаач гээд газар, хонь, хурдны морь, байшин, машин бүгдээрээ чиний араас мөнгө чиний араас явна. Ягаад гэвэл бүх бүтээл нь тийм бурхны хөвгүүдийг хүлээж байгаа, ирэн хайж байгаа байхгүй юу? Амен. Тэгэхээр бурхан энэ нууцыг мэддэг учраас бидрийн аз жаргал сайн сайхан амьдралын замыг өнөөдрийн үгээр зааж өгч байгаа маа. Чи 10 дугаар хөлийн дагуу битгий хөршийн ихнэрт санаархаа. Байгаадаа сэтгэл хангалуун бай. Чи хөршийнхөө зарцт нь, үхэрт нь, илжгэнд нь, өөр юунд нь нэлээ? Гэр оронд нь, газарт нь, юунд ч битгий шунхаар. Харин чиний шунах ёстой зүйл юу гэж? Чи миний алдрын төлөө, зөвхт байдлын төлөө, үгээр амьдрахын төлөө, ариун сүнсээр дүүрэхийн төлөө шуналт. Үүний төлөө өлс, цанг, зүтг хичээ. Тэгвэл хөршийнхаас ч гоё юм их чамд өгнө. Хөршийнхаас ч гоё юм чинийх болох гээд өөртөө араас ч гүнэ. Энэ арга байгаа шүү. Чи энэ аргаар амьдраараа гэж өнөөдөр хэлчихэж байгаа. Амен үү? Амен. Хажуулын үндэ хэлээ та. Зөвхт байдлын төлөө шуналтай байя. Амен. Манай хамтын төвөө чуулганы итгэгчид бид нар ингэж залбирдаг байхыг хүсэж байна. Бурхан, энэ дэлхийн зүйлсэд шуналтахгүй байлгаач. Энэ дэлхийн хүсэл тачаалаар ядуу болгож өгөөч. Энэ дэлхийн хүсэл тачаалаар би ядуу хүн шиг баймаар байна. Хүсэл тачаалгүй баймаар байна. Харин таны хаанчил, таны зөвхөдлийн зүйлсэд таны үгийг сурахад шуналтай баймаар байна. Намаг та таны алдрын төлөө зүйлсэд шуналтай хүн болгож өгөөч гэж залбирдаг. Асаа гэж хүсэж байна. Амен. Амен үү? Гэвч харамсалтай нь яг яс юм дээр нээ нуугүй яс юм дээр хэлэхэд энэ залбирал солигдсон байдаг. Бидрийн дотор солигдсон л явж байгаа. Бурхны хаанчил зөвхтэдийн төлөө бид нар ядуу сэтгэлтэй байдаг. Бурхны хаанчил зөвхтэдийн төлөө явбал яах вэ? Сайн. За явахгүй ч гэсэн яахчгүй. Бурхан ямар нэрэгчих юм биш. Харин тэгж яхаар энийг авчихын сан. Бурхан энийг өгөөч. Энийг авчихын сан. Энийг л өөрийн болгочмаар байна. Оо бурхан минь манайхыг тэгж өгөөч, ингэж өгөөч. Эзэн эзэн туслаач, туслаач. Сайн мэдээ ярих зүйл дээр яах вэ? Хүн тааралд бол ярьё. Хүн тааралдахгүй бол яах вэ? Тэрлээц. Гэж залбирдгүү гэж юу? Тэгж амьдрдгүү гэж юу бид нар? Бид нар бурхны хаанчлал, зөвхт байдал, бурхны алдрыг нэг их хайгаа сүд болоод байдаггүй. Нэг их өсөж цангаал яваад байдаггүй л багхгүй.
харин энэ дэлхийн зүйлс өөрийнхөө биегийн төлөө, өөрийнхөө хүслийг гүйцэх зүйлийн төлөө бид нар Бурхны өмнө нүдээ улаалган залбираа суучдаг. Тийм ээ? Нулимсаагожуулна, Бурхны өмнө өрөвдөлтөд царай гаргаад өөхгүй л бол болохгүй байхаар өөх гэж байгаа юм шиг. Залбирт гүйдэггүй гэж юу? Та нар тэгдэггүй юу? Тэгэхээр надаас эхлээд бид нар бүгдээрээ тийм шуналгүй байхсан. Энэ дэлхийн ертөнцийн зөвлсийг тийм ээ? Бурхан минь өгөө сайн, өөхгүй бол бүс сайн. Өөхгүй бол яах вэ? Зүгээр ээ. Харин намааг ариун сүнсээрээ дүүргэж, харин намааг үгээрээ амьдруулаач, харин намааг танд таалагддаг хүн болгож өгөөч гэж залбирдаг байхыг хүсэж байна. Надаас эхлээд бид нар бүгдээрээ. Амен үү? Амен. Хажуулын үндэ элита одооноос залбирлаа жоох нь анхаарья. Агуулгыг нь жоох нь өөрчлөё. Амен. За, бид заавал энэ дэлхийн зүйлсээ шуналгүй амьдрах вэ? Энэ дэлхийн зүйлсээ шуналгүй амьдрна гэдэг яг үнэндээ маш хэцүү байхгүй юу? Гоё харагдаад байгаамыг яах юм? Сайхан санагдаад байгаамыг яах юм бэ? Тийм биз дээ. Шуналтахгүй байч гисэн гоё харагдаад байгаа байхгүй юу? Авмаар санагдаад л байгаа байхгүй юу? Манай доор нөгөө солонгосоос хайртай чон басар самуним 2000 хувцас явуулсан. Тэгээд нарабит хоёр за ерөөсөө юу яа зүгээр өгч яхаар 2-5000 өгье пастраа. Манай нарыг гой хөөрхөн санаачлаг гаргаад өө нэрэ тгий. Гэхдээ тэгэл гайлын татвар матур гэж зөндөө мөнгө орд юм чинь тэр мөнгөө ч гэсэн талын ч гэсэн олж авъя л да. Өө тгий л да. Тэгээд 2500 нэгийг зарж байгаа байхгүй. Тэгэл ингээл нөгөө нэг хүмүүс ингээл наан нь өө библийн хичээл ороод бурхны алдар зүвтэд л яриад ийшээ ороод хувц үзэнгуудаа тэс өрхөн болоо хөрчдөг. Нөгөө алдар хайцсан юм уу? Энэ ч гоё юм уу? Тэрэн ч гоё, энэ ч гоё, энэ ч гоё. 10 төрлийн бариа за одоо бол. Гэт гараад явдан. Энэ бол яалтчгүй бидрийн мөн чанар. Бидрийн тийм ээ гин нүгэлт мөн чанар бидрэ ийм байгаа. Бид нар шуналтахгүй энэ дэлхийн зүйлсээ шуналтахгүй супер хүн шиг амьдрна гэж худлаа яриад яах вэ? Энэ бол амархан биш. Гэхдээ Есүс гайхалтай үгийг бидэрт хэлсэн. Есүс Иохан номны 5:3 дээр юу гэж хэлсэн бэ? Хин ус болон сүнсээр эс төрн тэр нь Бурхны хаанчлалд орж үл чаднаа гэж хэлсэн. Өөрөлдөх юм бол ус буюу сүнсээр ариун сүнсээр дахин төрсөн хүн Бурхны хаанчлалд ордог буюу Бурхны хаанчлалыг хардаг. Ариун сүнсээр дахин төрсөн хүний нүд нь өөрчлөгддөг. Нүд нь ингээд өөр нүдтэй болоод энэ дэлхийн ертөнцийн зүйлс харагдахгүй Бурхны хаанчлал Бурхны зөвхөдөд л харагдаад байдаг болчихдог байх. Өөр юм харагдаад байдаг болно гэсэн үг. Амен. Та нар энэ дэлхийн шуналгүй амьдрмаар байгаа бол ариун сүнсээр дахин төрөөрэй. Ариун сүнсээр дүүрэн амьдраарай. Аа би чадахгүй байхаа. Би ерөөс ариун сүнсээр дүүрдэггүй штэ. Би төрсөн болов гүн болов гэж бодож байгаа бол яг одоо Есүсийн нэрээр эсэргүүц. Та энэ дээрээ суудсан байгаа гэдэг чинь Бурхан танд хайртай. Таныг дүүргмээр байгаа, таныг төрүүлмээр байгаа, таны өрөөмөр байгааг нь илрэл. Та зүгээр хүсвэл болно. Хүсэл залбирвал ариун сүнс ирнэ. Ариун сүнс дүүргэн. Ариун сүнс таныг дахин төрүүлнэ. Хамгийн гол нь та хүсэх хэрэгтэй. Амен. Хажуулын үндэ хэлдэг ариун сүнсээр дүүрэх, ариун сүнсээр удирдуулах хүсэлтэй байя. Амен. Амен. Бид нар ариун сүнсээр дүүрэх хүсэл үнэндээ энэ дэлхийн зүйлсээ шуналдах хүсэлтэй. Хоёулынгийн жингийн тухай дээр тавиад үзвэл ариун сүнсээр дүүрэх хүсэл нь хамаагүй хөнгөн байгаа. Энэ дэлхийн зүйлсээ шуналдах нь хамаагүй даацтай байгаа. Бидний хүслийн ялгаа байгаа гэсэн үг. Яг үнэндээ. Амен. Бид нар яг сүм дээрэд мөргөл өрөө номд сонсож байгаа болохоор бүгдээрээ одоо оо үгүй би өөртөө ариун сүнсээр л дүүрхийг хүсдэг гэж бодож байгаа байх. Гэхдээ яг үнэндээ Бурхны нүдээр магадгүй харвал надаас эхлээд бид нар бүгдээрээ энэ дэлхийн зүйлсийг шунах хүсэл нь ариун сүнсээр дүүрэн амьдрах хүслээс илүү даацтай байдаг аахгүй юу? Илүү даацтай байдаг. Ариун сүнсээр дүүрэн сайхан өө Бурхан минь тэгж байгаа дүүргэж өх байлгүй дээ. За юу иддэм бэлээ? Гой хоол итхийн сан. Гэт бид нар яваад өгдөг биш гэж үү? Амен. Тийм учраас бид нар өглөө, өдөр, орой цаг ямагт ариун сүнс минь дотор минь дүүрээч. Ариун сүнс минь намааг удирдаач. Ариун сүнс минь та намааг хөтлөн дагуулаач. Таныг л хардаг, таны алдрын төлөөл амьдрдаг хүн болгож өгөөч гэж үннээсээ хүсэж, үннээсээ залбирвал бид нар Бурхны хаанчлалыг хардаг хүмүүс болно. Энэ дэлхийн зүйлсүүд нүдэнд харагдхаа больдог. Амен.
энэ дэлхийн зүйлсүүд тийм ч их чухал биш болно. Ягаад гэвэл Бурхны Тэнгэрийн улсын Бурхны хаанчлалын зүйлсийн хажууд энэ дэлхийд хамгийн алдартай юмсууд хүртэл ялгадс шиг юм а гэж Паул хэлсэн байгаа шүү дээ. Паул хэлсэн. Паул ариун сар дүүрээд харсан чинь Тэнгэрийн улсын юм бүр амар гоё гинэ. Бүр нүд орой дээрээ гармаар гоёхгүй. Тэнд байгаа мэрэгэн ухаан, тэнд байгаа хүч чадал, тэнд байгаа гоо үзэсгэлэн, тэнд байгаа алдар, тэнд байгаа тэр оршихуу, тэнд байгаа тэр мэдрэмж үнэнхээр гайхамшигтай. Энэ дэлхийн хаанаас ч олохгүй. Энэ дэлхийн ямар сайхан юм байсан ч хажууд нь ялгадастай адилхан санагддаг гэж Паул хэлсэн. Амен. Бид нар ариун сүнсээр дүүрэн амьдрал шунал гэдэг юм бидрийг ноёрхож чадахгүй. Бидрийн дотор тийм ээ ингээ жижигрээ багасаад ямар ч нөлөөгүй ялгадс болоод гарна. Амен үү? Амен. Тийм учраас бид нар үнэхээр ариун сүнсээр дүүрч ариун сүнсээр дахин төрж ариун сүнстэй ойр дотно. Тийм ээ? Ариун сүнсний үгэнд дуулууртай амьдрал ямар ч тохиолдолд бид нар энэ дэлхий дээр аз жаргалтай байж чадна. Сэтгэл дүүрэн байж чадна. Юуч хийж чадах, юуч даван туулах сүнслэг хүч бидэнд оршиж, ямар ч бэрхшээлийг даван туулж чадах хүчтэй хүмүүс болно. Тэр байтугай ужиг өвчинж биднийг дарангуйлахгүй. Бид өвчтэй байсан ч бид хавдартай. Эсвэл магадгүй бид тийм ээ ямар нэг асуудалтай байсан ч ариун сүнсээр дүүрэн хүмүүс түүнийг ялаад эмч нарын оншийг даваад 30 жил 40 жил амьдрсан тохиолдол энэ дэлхийд олон байгаа. Манай хамтын төв цуглаанаас тийм хүмүүс гараасаа гэж хүсэж байна. Амен. Амен үү? Амьдрах шунал, амьд байх шуналдаа автаад, эрүүл байх шуналдаа автаад байвал ариун сүнсээр дүүрдэггүй. Харин үгсэн ч яах вэ Бурхан? Ариун сүнсээр л дүүрье гэдэг хүсэлтэй байвал ариун сүнсээр дүүрэх юм бол чамааг үхлээр дарамтлаж байгаа тэр шунал хэн ч шулах хуурна. Тэр үед үхэл чамаас зайлдаг. Ягаад гэвэл чи шуналын үргүү болцсон байхгүй юу? Нүгэл төрөхгүй үхэл бий болохгүй болцсон. Амен. Тийм учраас яадгүй үхэл чамааг ноёрохгүй өвчин чамааг ноёрохгүй чамаас дайжин холдно. Тэгээд чи ариун сүнсээр дүүрнэ, бурхны алдрыг харуулсан, аз жаргалтай сэтгэл дүүрнэ, олон хүний гайхшрыг төрүүлэм, өөр нүдтэй хүн болж амьдрна гэсэн үг юм. Амен үү? Хажуудлын үндэ хэлээ та. Ариун сүнсээр дүүрхийг үннээсээ хүсье. Ариун сүнсээр дахин төрё. Амен. Аа би ариун сүнсээр дүүрчинэ, дүүрмээр байна гэдэг жижигүрийн үг бурханд хэрэггүй. Зүгээр нэг тий тааралт хараад нэг хэлдэг. Оо сайн уу? За гэдэг ийм үг биш. Үнэн санаанаасаа чин сэтгэлээсээ эзэн минь ариун сүнсээр дүүрмээр байна. Та надад туслаач. Би ариун сүнсээр дахин төрсөн юм уу? Хэрвээ төрсөн бол одоо тэмдэг дохио өгөөд өнөөдөр намайг ариун сүнсээр дүүргэж өгөөч гэдэг ийм одоо сэтгэл энэндээ шаналаад уйлдаг нулимс энэний төлөө өлсөж чадах цангаж чадах эр зориг байх хэрэгтэй. Амен. Хэрэг тэх юм бол шунал буюу энэ хууль бид нар хуулийн дээр буруутан болохгүй. Хууль намайг дарангуйлахгүй. Хууль байналаас хууль байлаа гэд яасан байхгүй гэд яах вэ? Надад тадлиагүй. Хуультайч хуульгүйч хуультай юм шиг. Тийм ээ? Тэнгэрийн хүсэлтэд бурхны туйлын хүсэлтэд явц цав нийлж амьдрдаг хүн болно. Өө бивэл сургалтын дээр үзэж байгаа шүү дээ. Бурхны туйлын хүсэл, хүний чөлөө тухамсар ингээд нийлэх ёстой. Энийг бурхан хүсдэг юм а гэж яриад байгаа шүү дээ. Энийг өөрөөр юу гэж хэлж байгаа вэ? Ариун сүнсээр дүүрэн амьдрал гэж хэлж байгаа. Амен. Ариун сүнсээр дүүрэн амьдрах юм бол 10 хуулийг аруулангийн ядах юмгүй биелүүлнэ. Ягаад гэвэл ариун сүнс бол Христийн дахин амьсан сүнс. Загалмаад өгсөн, амьсан, Тэнгэрлүү дээш оцсон сүнсээ явуулсан нь ариун сүнс. Тэр ариун сүнс чуулганы бий болгосон, чуулганы бүх хүмүүс дотор ариун сүнс оршдог. Тэгэхээр энэ загалмаа дээр үгсэн гэдэг нь хуулийн биелэл. Хуулийн биелэл болсон сүнс бидний дотор байгаа учраас хууль биднийг яллахгүй. Хуулийн нүглийн одоо ял тогтоолыг уншуулахгүй. Харин ариун сүнсээр ирэх цагаатгал зөвхт байдал бидний шагнал болдог байхна. Амен үү? Амен. Бид нар бүгдээрээ манай хамтын төв чуулганы бүх хүмүүс ариун сүнсээр дүүрэн байгаасаа гэж хүсэж байна. Бид нар цуглаагүй утсан байна. Зуны амралт боллоо, наадам боллоо. Монгол өхөр минь яжхад яасан ч сайхан хөдөө явахгүй байхын аргагүй явлаа. Зөндөл сайн сайхан боллоо. Одоо эргээд ухаан орох цаг орлоо. Ариун сүнсээрээ дүүрье. Зөвхөн хаанчлагын төлөө зүтгэцгээе. Амен.
суулганда цугларыг сайн мэдээгээ яри залбиралтаа зориулалт гаргая үх төвтэй амьдрий өө библийнхаа дагуу библийг унши амен үү амен тийм учраас бид нар бүгдээрээ эзэн минь та намайг ариун сүнсээр төрүүлж өгөөч миний ертөнцийн үзэг үзлийг өөрчилж миний амьдралын философийг өөрчилж өгөөч гэж залбираасаа гэж хүсэж байна амен аливаа хүний амьдрал тэр хүний философийн дагуу болдог ертөнцийн үзэг үзлийнхаа дагуу тэр хүмүүс амьдарч байгаа ариун сүнсээр дахин төрөөд библ бидний ертөнцийн үзэг үзэл амьдралын философи болвол би зүгээр л надаас зүгээр л ариун сүнсний үр жимсүүд гарна заавал хичээгээд байх шаардлагагүй хамгийн гол нь бидний хийх ёстой зүйл юу вэ ариун сүнсээр дахин төрөөд ариун сүнсээр дүүрээд амьдралыг үзэх үзлээ альва юм сүнслэгийг дүгнэх ухамсар тарих оюунаа библийн дагуу үгийн дагуу болгоно өөрчлөх явдал юм та нар хичээгээ чармаагаад нэг жил хоёр жил гүрийж хагаад эний дандаа эний хийгээд байвал эн чинь өөрчлөгдөн тарих өөрчлөгдөн ухамсар ингээд тарих ухамсар чинь өөрчлөгдчихвөл зуршил дадлын төр бий болно зуршил дадал гэж зөндөө олон гойго юм ярьж байгаа бид нар библийн зуршил дадалтай болох хэвээр ингээд өөрчлөгдөх юм бол бид нар зүгээр л амьдрахад аяндаа бурхандаа алдар өргөдөг бурхандаа мөргөл өргөдөг итгэлийн хүмүүс болно хууль муль асуудал биш болно гэсэн үг юм амен үү Амен. За бүгдэр хамтдаа яг тийм зүрх сэтгэлээр эзний өмнө залбирцгаая. Эзэн минь ээ та намайг үнэхээр ариун сүнсээр л дүүргэж, ариун сүнсээр л дахин төрүүлээч. Би таны өмнө би шуналгүй амьдрнаа гэж худлаа ярьж чадахгүй нэ. Яагаад гэвэл шунал миний цусанд байгаад байна. Би бүр Адамаас өвлөд авчихжээ. Харин та ариун сүнсээр намайг дүүргвэл тэр шунал хэрэггүй зүйл болоод тийм ээ надаас гадагшлах юм аа. Тийм учраас намайг ариун сүнсээр дахин төрсөн зөвхөн төлийн төлөө өсөж сангадаг таны хүн болгож өгөөч. Би үнэхээр гуйж байна. Надад туслаач. Хамтдаа чин сэтгэлээсээ инхүү залбирцгаая. Хамтдаа эсний өмнө залбирлын цагийг гаргая. Халелуя. Тэнгэрлэг эзэн. Халелуя, Тэнгэрлэг эзэн минь тандаа баярлалаа. Өнөөдөр аваа бид 10 хуулийг үзээд сүлийн хуулийг үзэж байна. Эзээ сүлийн энэ хуулийг нэг л үгээр ярьвал бүү шуналт гэдэг ийм л хууль юм аа. Эзэн минь бид үнэхээр шуналтахгүй амьдрахыг хүсвч бид үнэндээ чадахгүй байна. Учир нь хусвч үл арилах мөө нэр адил бидний цуснд энэ шунал шингэсэн юм аа. Бидний эцэг өвгөд Адамаас эхлээд эзэн сайн мөгийн модны тэрэл тушаалыг зөрчсөн мөчөөс бидний цуснд шунал гэдэг зүйл үр болно тогтож үлдсэн байна. Өө эзэн минь өнөөдөр бид энэ үннийг таны өмнө хүлээн зөвшөөрн гараа нүргэн бууж өгч байна. Учир нь бид өөрсдийн хүчээр энэ хуулийг биелүүлж таны өмнө аврагдах ямарч боломжгүй маа. Тиймэл учраас бидэнд та хэрэгтэй байна. Ариун сүнс та хэрэгтэй байна. Бид андуурч, бид эндүрч, бид өөрсдөө мундаг сүрхийдээ хийж байгаа юм шиг боддог та бидний нүглийг уучлаач. Биднийг ариун сүнсээрээ төрүүлээч. Эзэн бурхан минь энэ дэлхийн зүйлсэд ядуу харин эзний алдрын төлөө зүйлсэд шуналтай хүмүүс болгож өгөөч эзэн минь. Эзэн минь ариун сүнсээр бидний амьдралыг үзэх үзэл философийг өөрчилж өгөөч.
таны үгээр бодол сэтгэдэг, таны үгээр ухамсарладаг оюун бодол тарих ухаантай хүмүүс болгож өгөөч эзэн минь. Хамтын төлөвлөгөөний бүх итгэгчдийн залбирлуудыг солиоч. Үгээрт нь цангадаг, үгийгт нь эрэлхийлдэг хүмүүс болгож өгөөч. Биднийг хайрлсан загалмай хайрнт нь гараа нүргэн бөөж өгөөд эзэн бурхан таны дотор үгээр амьдрахын төлөө ариун сүнсийг эрен хайдаг өдөр бүр чинэн зүрхнээсээ ариун сүнсээр дүүрхийг хүсдэг таны хүмүүс болгож өгөөч. Танда найдан талрах нь бүх алдрыг өргөж, амьд үгийн төлөө талрах нь их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен, амен. За, бүгдээрээ хамтдаа босоод гайхамшигт тайр магтаалыг эзэн дүргий. Бидний төлөө загламад өөрийгөө зориулсан эзний тэр агуу гайхамшигт хайрыг бүгдээрээ магтцгаая. Хэзэн Есүс Христийн нэгүсэл ба бидний Бурхан Аавын хязгааргүй ариун хайр, ариун сүнсний нөхөрлөл Эзэн Бурхны өмнө хуулийг бүрэн биелүүлэхийн тулд ариун сүнсээр л төрж, ариун сүнсээр л дүүрэн амьдрахыг хүсэж байгаа. Хамтын төв чуулганы өнөөдрийн мөргөл өргөсөн хүм бүрийн толгоо нэг үрийн дээр бас онлайн мөргөл өргөж байгаа хүм бүрийн толгоо нэг үрийн дээр өдгөөгөөс үн мөнх болтол хамт байх болтугай гэж чин зүрхнээсээ адислан юрөөж байна. Амен. Баярлалаа Иесус. Амен. Эзэн алдрыг өргөё. Амен. За суцхан уу. За цуглааны зарлал мэдээллийн цаг байна. За encounter 7 сарын encounter 8 сарын 1 буюу хагсаа өдрийн өглөө 8 цагаас эхлэнэ. Бид нар коронавирус байгаа учраас encounter-ийнхаа хугацааг богиносгосон байгаа.
Тэгээд тавтах өдрийн орой байснаа болоод хагасааны өглөө болгосон. За нэрээ өгөөрөө төлбөр 15,000 байгаа. Төлбөрөө өгнө. За 2-р өдрийн 6:30-аас оройн залбирал эхлэнэ. 2-т, 3-т, 4-тэд оройн залбирал болон encounter-ийн бэлтгэл оройн залбирал байгаа. Манай чиглүүлэгчид ирэх ёстой. Өөрсдөө ир залбираараа. За бас encounter-д орох хүмүүс маань ирээрээ. За 5-р өдрийн оройн залбирал уламжлалт ёсоор хийгдэнэ. Ягаад бол encounter урагшаа хойшлсон учраас оройн залбирлын цаг байгаа болно. За тэгээд хагасны өглөө 8 цагаас чуулган дээрээ цуглараад 9 цагаас encounter эхлэх болно. Та нар залбирч өгөөрэө өрдийнхаасаа арай өөр болж байгаа учраас ариун сүнсний тослогоо нэгүсэл дүүрэн байгаасаа гээд энэ 7 хоног онцгойл нь encounter-ын төлөө залбираараа гэж хүсэж байна. За чиглүүлэгчд өнөөдөр одоо 7 хоногт оройн холоор бацаг үрж эхэлсэн шийдвэр гаргасан байгаа. Өнгөрсөн хуралдаа сууч чадаагүй хүмүүс байгаа учраас би хэлж байна. Манай чиглүүлэгч нар оройн холоороо мацаг өрөөд encounter-ын төлөө залбираараа гэж хүсэж байна. За, цуглааны зуны кемп болон илгээлтийн төлөө залбирч өгөөрэй. Хүүхдийн зуны кемпийг энэ жилийн хувьд Багаанг, Дундаанг, Өсвөрийн анги нэгдсэн байдлаар хийе гэсэн бодолтой байгаа. За бид нар бас Дунд говь руу илгээлтэнд явах гэж байгаа. Ягаад бол Дунд говьёос бидний илгээлтэнд бидэрт ирээч гэдэг хүсэлтийг тавьсан. Та нар минь залбирч өгөөрэ. Бас хэрэгтэй санхүү байга, өргөл хэрэгтэй байгаа учраас та нар бас онцгой өргөлүүдийг ирэх 9-ний өдрөөс өргөөрэ. Кемп болон илгээлтэнд зориулсан өргөлүүдийг өргөөрэ. Бас залбирч өгөөрэ гэж хүсэж байна. За чиглүүлэгчд ба үйлчлийн багийнхаа маань 8 сарын 7 оны 7-8-ны өдөр бид нар одоо нөхөрлөх бас сэргэлтийн мөргөл хамтдаа ийм одоо залбирлын цагийг гаргая гэж шийдсэн байгаа. Тэгэхээр 5-р өдөр яваад хагасны өдөр ирнэ. Ажил төрлөө зохицуулаад үйлчлийн баг чиглүүлэгчд бүгдээрээ оролцоороо төлбөр 30,000 төгрөг байгаа шүү. Төгрөг мөнгөө бэлдээд эртхэн хураалгаад оролцоороо гэж хүсэж байна. За иймэрхүү зарлалууд байна. За тэгээд цаашдаа ч гэсэн бид нар энэ маягаар бид нар мөргөлөө өргөсөй байх болно. Бидэрт бол ямар ч байсан богинохон хугацаанд ч гэсэн зөвшөөрөл олгогдсонд талархаж байна. Маска сайн зүүгээрээ халуурч үлэрсэн хүн байвал ирэхгүй онлайнаар мөргөж олно. А тиймгүй болвол ирээд өөртөө ирээд мөргөлөө өргөл сайн байна. Хорондоо жоохон зайтай суугаад өнөөдөр бол зааланд бас зөндөөхөн суух боломжтой байна. Тийм учраас онлайн мөргөл өргөж байгаа хүмүүс ч гэсэн дараагийн удаа заавал ирээрээ 9-ний өдөр цуглаандаа ирээд мөргөл өргөсэй гэж хүсэж байна. За баярлалаа. Та бүгдэн дээр бурхны хайр ивэл нэгүсэл дүүрнээс дүүрэн байх болтугай гэж хүсэж байна. Манайхнуудаараа уулзаад залбираад залуучуудаараа өсвөрчүүдээрээ бас уулзаад залбираад ингээд энэ цагийг дуусгацгаая. Баярлалаа. Уучлаарай, шинэ хүмүүсээ хүлээж авах юм байна. Шинэ хүмүүс. Өнөөдөр манай сүлэн анх удаа шинээр ирсэн хүмүүс байна уу? Байвал урагшаа гараад ирээрэй гэж хүсэж байна. За, шинэ хүмүүс байгаа юу? Дагуулад аваад гараад ирээрэй. За, баярлалаа. Бүгдэр алгаад ташия. Талархаж байна аа, эзэндээ. Наша урагшаа гараад ирнэ үү? Их баярлалаа. Дандаа ирж байгаараа за. Ганц удаа ирээд болохгүй. Доор ээж 3 сар тууштай явж агаад шийдвэрээ гаргах ёстой шүү за. Тэмцээс тууштай яваарай гэж хүсэж байна. За бүгдэрэг амттай. Эхлээд дуулдаг те. Мартчихсан ш. Дараа залж. Одоо магтан ерөөгөө дуулъя. Дараа залж. Таны ерөө юу? Гараа сунгаад хамтдаа залбирая. Шинээр ирсэн ахトゥусыг минь эзэн ерөөж, тууштайгаар чуулганд хамрагдуулаасаа. Амьдралд нь асуудал бэрхшээл байгаа бол яг одоо шийдэж өгөөсөө. Тэгээд үнэхээр Бурхан дотор манай чуулганы нэгэн гишүүн болно төлөвшөж чадаасаа. Хамтдаа энхүү ерөөгөө залбирцгаая. Гараа сунгаад залбирая.
Тэнгэрлэг их эзэн минь таньда баярлалаа. Та энэ дөрвөн хүнд онцгой хайртай учраас та бас өөрийн өргөө болох энэ чухал гонлоо дуудсан таньда талархаж байна. Эзэн минь таны дуудлагыг сонсоод шийдвэр гаргаад ирсэн байна. Өө эзэн минь та өрөөж өгөөч. Амьдралын бэрхшээл зовлонгууд байвал тань руу хандаж залбирч чадахт нь туслаач. Залбирлаар дамжуулан хариулт авч эзнийг тань мэдэж чуулгандаа тууштай хамрагдах ивэл өгөөч. Улмаар ариун сүнсээр дахин төрсөн мөн хамиг эзэмшдэг тэнгэрлэг хүмүүс олох ивэл өгөөч эцэг минь. Өнөөдөр ч гэсэн таны хүслийг ирж хүмүүс сайн мэдээ ярьж чуулганлуу урьж авчирсан манай итгэгчд удирдахчд бүрийг өрөөгөөч. Олон хүнийг үнэн зөвийн замаар дагуулдаг итгэлийн бааtruуд болгоно босгож өгөөч эцэг минь. Манай хамтын төв чуулган эзний алдрын төлөө сайн мэдээ ярьдаг алсын хараагаар амьдрдаг өсөж үржиж өнөр өтгөн болсон чуулган байхад удирдах өгөөч эцэг минь. Бүх алдрыг өргөж ах дүүсийгээ өрөөж их эцэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Баярлалаа. За дандаа ирж гараа. Маш их баярлалаа. За шинэ хүний өрөөрөө яваад ороорой. Энэ сарш. Шинэ хүний өрөөрөө яваад ороорой. За тэгэр. За бүгдээрээ баярлалаа та бүхэнд мөргөлдөө ирсэнд. За энкаунтерыга нэрүүдийг өгөхө битгий мартаараа бүртгүүлээрээ очоод за бас залбирлуудаа хийгээд